Энэ ертөнцийн бүхэл хүмүүс дахин давтагдашгүйгээр бүтээгдсэн. Цаг хугацаа өнгөрч, улирал бүхэн эргэвч хүн бүр өөр өөр. Бусдаасаа амжилтаараа ялгарсан эрхмүүдтэй бид ярилцаж, тэдний бусдаас ялгарсан түүхийг хүрнэх болно. Энэ бол Алганы ток шоу. Үзэгчдээ та бүхэнд энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Сэнийг телевизээр 7 хоног бүр энэ цаг мөчид үзэгч та бүхэнд хүрдэг Алганы ток шоуны шинэ дугаарыг эхлэж байна. Ингээд энэ удаагийн нэвтрүүлэгт бид үзэгч таныг хинтээ уулзуулах гэж байгаа. Бүгдээ хамтдаа дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Сюрприз үзүүлэхээр байгуулагч. гээд утгаар цаг хугацаа гэж. Тэстэ шийд. Эмэгтэйчүүд ер нь бэлтгэл багаараа бэлтгэл гарсан байгаа. За ингээд энэ удаа Алганы ток шоу үзэгч та бүхэнтэй жүжигчин продюсер Г.Ундармааг дахин уулзуулахаар урьсан юм а. Ингээд бүгдээрээ хамтдаа нэвтрүүлгийн студид зочноо огтаа авцгаая. За сайн байна уу? Сайн байна уу? Урьдлах хүлээн авсан танд баярлалаа. Сайн байцгаана уу? Өнөөдөр бас манай нэвтрүүлгийн студид надаас гадна тантай ярилцгаар Г.Ундармаагийн фэнүүд, насны фэнүүд ирсэн байгаа. За маш их баярлалаа. Шинэ киногоо нээх гэж байна. Сэтгэгдэл, хэмнэл, уур амьсгал ямар байна вэ? Бас нэлээд удаан хугацаанд хийж байгаа болохоор нэлээд юм төлөвлөлт сайтай. Тэгээд цаг хугацаанд амжсан тийм төсөл болж байна. Тэгээд одоо ингээд нэг тайван гээл ажлуудаа хийж явж байгаад одоо яг сүүлийн хэд хоног бол нэлээд хурдтай байна. Хүнтэй юм ярьсан ч хурдан яриад. Тэгэл гэлс ажлуудаа амжуулаад яваад байна. Хоёлаа 60 минут яриа штэ. Тэгээ айгу хурдан их юм ярьж магадгүй шүү. За тэгээд single ladies дөрвийн хувьд бусад гурваасаа юугаараа ялгаатай бүтээл болж байна. Ямар ч байсан зураг авалтыг туяагаас сонссон оны өмнөхөн тэгээд 60 хоног говийн наранд байсан гэсэн. Тэгэхээр одоо трейлеруудыг бол үзэгчдэд үзээд эхэлсэн байх тий. Одоо урдах цувралуудаа мөн урдны миний хийсэн манай одоо U-Film-ийн хийсэн уран бүтээлүүдийг бол онцлог ихтэй. Зөвхөн энэ төсөл дээр 130 хүний баг бүрдүүллээ. 130 хүн ерөөсөө хамтдаа ингээд ажиллаад 2 сар зураг авалтанд яваад хамтдаа бэлтгэлээ хийгээд ингээд явсан. Тэгээд дээрэс нэмэгдээд тулааны хэсэгт орох одоо дайчдын баг гэдэг дахиад 100-аад хүн ирсэн. Ингээд нэг 240 хүний бүрэлдэхүүнтэй юм төсөл боллоо. Тэгэл олуулаа гоё байлаа. Энэ удаагийнх онцлог нь юу вэ? Та нөхөрт гарах уу? Тэгээ энэ бол үзэгчдэд маш сонирхолтой, үзэгчдийн хамгийн их асууж байгаа сэдвэл дээ. Тэгээд айрад үнэхээр их санаа зовж байна. Яалтчгүй манай single ladies-ийн фэнүүд айрад маань их санаа зовоод байна л да. Тэгээд октодын дунд ч гэсэн яриа гарсан байлаа штэ. Би хүмүүсийг эгч нарыгаа хүндэлтгээ, айраа ихж байгаа хүнтэй суудал би хүнтэй суухгүй, урдуур нь орохгүй гэдэг. Тэгээ энэ удаад айрыгийн хувь заяа хэрхэн шийдэгдсэнийг кинон дээрээс харах байх. Байна уу? Би бол 13 дугаар зуун реалити шоу нэвтрүүлгийн оролцогч Ариун санаа байна. Дөрвөөр дуусч байна уу? Эсвэл аливаа юм эхлэлтэй төгсөлтэй байдаг. Тэгээд нэгэн тал эхний ангийг нэгдүгээр ангийг хийж хахад бид нар бол нэгдүгээр анги ч гэж мэдээгүй. Зүгээр л single ladies-ийг л хийсэн. Тэгээд ингээд цаашлаад ирэхээр энэ өөрөө мөнхийн сэдв. Тэгэнгүүтээ за бостэйгаа хүнтэй суулгая. 2 дугаар ангиа хий. Тэгээд олон үзэгчдэд хүрсэн болохоор тэдэндээ ч гэсэн бас дуртай юм ахиад үзүүлээ гэд шийдээд ингээд 1 2 3-ыг хийсэн. За тэгээ одоо 4-ийн хувьд бол төгсгөл ба эхлэл гэсэн нэртэйгээр дэлгэснээ гарна. Тэгээд урдны ангиуд үзэгч ихтэй хүмүүсээс одоо гой урмын өгнүүдийг сонссон олон хүмүүсийг одоо баг болгож ажилуулж чадсан одоо ийм гоё уран бүтээл болсон учраас одоо энэндээ их урамшаад мөн үзэгчдэдээ одоо маш их баярлалаа гэд үзэгчдэдээ хамгийн чанартай одоо киноны яг стандартаар хийсэн
одоо мэдээж хамгийн сайн камер гэгддэг айрыг 2-ыг түрээслээд тэгээд натаа нэлээд 3 айртай. Тэгээд ийм олон хүмүүсийг хамруулж чадсан маш олон хүний шансыг сорьсон ийм уран бүтээл болсноор онцлогтой баг. За тэгээд мэдээж нөгөө үзэгчд бол дэлгэцэнд гарангуут нь дүнгээ тавиал комментэ бичээл те шэрэ хийгээл эхлэх баг л та. Тэгээд single ladies дөрвийн эргэн тойронд промошнууд цацагдаа эхэлсэн байна. Надад хамгийн хөөрхөн санагдсан юм юу вэ гэсэн чинь Монголд ер нь энэ кино төсөлд оролцоогүй эрэгтэй жүжигчин байна уу гэсэн нэг видео явж байсан айгүй хөөрхөн санагдсан ш. Манай хошоо урлагийн бүх жүжигчид цугласан юм ярьжсэн чинь бүгдээр ингээ би нэг харжсна хинэн нэлээ. Үгүй манайхан дотор single ladies тоглоогүй хүн баг байхгүй биш үү гэд бид нэр инээлжсэн байхгүй юу. Нэрээ харсан чинь ихэнх нь тоглолцоо. Манай кино яг ч надад нэг тийм мэдээж өөр юм те. Түүнээс гадна энэ бол бас манай Монголын үзэгчтэй бас нэг одоо үздэг кино болсон. Тэгэхээр надад яг ч нэг тийм түүх өгүүлээд байгаа юм шиг санагддаг байхгүй юу. Жишээлбэл одоо манай жүжигчдийн бүгднгийнх нь 7 жилийн өмнөх төрх тэнд байгаа. Тэ одоо манай Барса тэнд FM-ийн хөтлөгч байдаг те. Барсаг хүн болгон FM-ийн хөтлөгчөөр нь яасан ч одоо ингээ өөр кинон дээр харсан ч гэсэн яг уг нь тэргээрээ байвал зүгээр ингэдэг ч юм уу те. Ингээд өөрчлөлтүүд, хувь хүмүүсийн ахиц гэл зөндөө олон юм ийг энэ чинээс харж болохоор санагдсан. Надад харамсах байхгүй. Намайг хараа. Сайн уу? За сайн уу? Хөдөөнөд би хөрх бүсгүй. Гиснээс нөгөө ирлий чи ажиллахаа юу болж байна? Мэдгүй мэдгүй. Хүч байгаа юм уу чадах. Арай ганцаараа насыг барахгаагүй ээ. Hey, it's cool ladies. Амар дэжүү залуу шүү дээ. Яг тантай ярилцахаас өмнө нэг тоо баримтыг би авч үзлээ л дээ. Тэгээд Монголд одоо бас кино урлаг маань нэг хэсэг одоо нэг зогсон байдалд орсон үе байгаа. Гэтэл одоо киночдыг бүр ингээд орлогоор нь чагсааж бичдэг ийм графиктай болтлоо кино урлаг хөгжиж эхэлж байна гэж хараад байгаа юм. Тэгээд single ladies 1 2 3 театруудад бүр хамгийн их ашиг орлого олсон киногоор бичигддэг юм байна. Ашиг орлого яагаад олж ийна гэхээр бид нар бас үзэгчдтэй бүтээлээ үнэмшилтэй, сонирхолтой тэнцэнээсээ нөгөө юм өөртөө шингээж авахын ихтэй байлгахын тулд бид нар бүх зүйл дээр айгүй анхаардаг. Тэгээ уран бүтээлчтэй ч гэсэн бид нар гоё үнэлэхийг хичээдэг. Тэгэхээр нөгөө гарч байгаа кино бүтэж байгаа зардал өөрөө бас өндөр болдог тий. Тэгээ хүмүүсийн харахаар ингэ нэг их ашиг олоод байгаа юм шиг мөртлөөсөө гаргасан зардлаа ингээ хасаад ирэхээр би ч нөгөө анх кино нэгийг хийчихэл ингээл нөгөө кино театруудын юу нэрэл тайлан нэрэл гэсэн чинь би нөхрлөгөө яриалсан. Тэдэн төгрөг мөгрөг гэж ярьсан чинь ямар гоё юм ундаг юм. За одоо чи наанаас зардлуудаа хасаад тооцоорой. Тэгээ зардлаа хасаад тооцохоор бас айгу. Тэгтэл одоо тэр болгон ийм гоё байсан юм чинь гэд бид нар энэ дөрвийг маш их чармааж хийсэн. Ер нь та эмэгтэйчүүдээр бага бүрдүүлэх дуртай юу? Яагаад би тэгж бодсон бэ гэхээр ангаргаас ирсэн эмэгтэй гэдэг тэгэнгүүт 6 хүүхний одоо зурагтай постерыг бол эргээд үзэгчд санаж байгаа бах. Тэгээд дараа нь бас нэг тайзны орс хэл дээр тавиад байсан санагдчих нэг жүжиг тоглосон тий. Би нөгөө өөрөө эмэгтэй хүн болохоор эмэгтэйчилтэйгээ илүү ойлгож чадах юм болоо гэж боддог ш. Ярилцчиж бид нар аягүй сайн ярилцчиж ажиллая гэдэг байхгүй. Бид нар чинь ангаргаас ирсэн эмэгтэй гэхэд бид 6 ширээ тойрцуугаад уйлж ирсэн ш. Анх ингээд уулзаад бид нар ингээд зохиолоо захиалаад, эмүүжин зохиолоо захиалаад тий баясаад ингээд найруулгын санал тавиал ингээд бид нар ингээд уулзаад би эхлээд би зүгээр дотроо бодожоод энэ жүжиг өөрөө сэдвүүний юм чинь дан эмэгтэйчүүд байх хэвээр. Эмэгтэйчүүд л энэ жүжигийг хийн. Яагаад гэвэл эмэгтэйчүүдийн жүжиг юм чинь ингээд бүх хүмүүсийн эмэгтэй өнөр сонгочихсон. Тэгээ би тэгэд тойрцуугаад би ингээд дунд нь асуулт тавиад бид нар бүгд юм нэг юм яриад бүгдээрээ уйлсан. Бүгд уйлсан бүр. Хүн болгонд юм сэтгэлд нь таардгүй гэдэг ч юм уу хүнд гэд асуудлууд байдаг шүү дээ. Бүгд тэр болгоно нэг ярьчих. Гэхдээ энэ бол энэ дотроо нууц. Гэт тэгээ бид нар ингээ яриад ингэсэн. Тэгэл жүжиг айгүй хурдан ингээл явсан шүү. Дуунд хүртэл айгүй гоё хурдан ангирмагийн хурж үнэхээр гоё дууны ая. Тэгээ манай эмүүч өөрөө ёстой гайхалтай битсэн. Отгооч гайхалтай гоё дуулсан. Өдрмөө отгоо хоёр. Тийм баясаа айгүй гоё найруулсан. Тэгээд орчин бас их гоё байсан шүү дээ тий. Тий.
гэрч шууд дурлна тэндээс цагаас жарган хавийн ороо шивээ намрын бүнийг урснаа амьдралт хүмүүс шунан ангарагт тэгээд турна Бас л манай найз хүүхнүүдийг бид удаал цуглуулж байгаа л би дандаа төслөд танилцуулдаг байхгүй юу? Ягаад гэвэл найзууд маань амар үнэнч юм мундаг эмэгтэйчүүд байдаг. Тэгээ би нэг ийм жүжиг тавих гэж байгаа ийм гэсэн чинь өөх наатга асендер тоглох гоё юм байна гэл ингээл те. Санаанууд гарч ирээд. Одоо танд нөгөө U-Film-ийн үүсгэн байгуулагч, итгэлийн танхим төслийн үүсгэн байгуулагч гээд нөгөө давхар ажлууд байна л да. Тэгэнгүүт таныг бас кинонд тоглуулмаар байгаа найруулагч нар бас байж болох юм. Санал ирэхгүй байна гэж бол байхгүй байгаа байх. Өөрөө яг юм хийгээд байгаа болохоор зав ерөөсөө гаргаж чадахгүй. Тэгтээ бол гац нэг ордын тий. Одоо надад ярьж би өөр хөлт хоёр даа тий. Ямиг өөр өнцгөөс харахын тулд тий өөрийгөө ч юм уу хийж байгаа ажлаа ч юм уу эсвэл одоо энэ цаг үетэйгээ зэрэгцэж алхахын тулд би өөр багт орж ажиллах хэвээр дуртай. Аюулгүй монголчууд төр гэлдэг чинь би орсон шүү дээ. Тэндээс би өөрөө бас аюул хэмс орсон. Өөр газар очихоор хүн бас нэг юм нүдний өнгөртөл өөр болдог шүү дээ. Яг тийм байх дуртай. Тэгэхээр би ингээд үнэхээр гоё санал тавиад гоё одоо зохиолтой одоо тийм бүтээлч найруулагч байх юм бол би очиход бэлэн. Харин зөвхөн би гэдэг те одоо энэ бол юм гэдэг ингээд нэг яг өөрийнхөө тулгаад ингээд анхны уулзалтаар ингэх бол би одоо яаж ийсэн ч тоглож чадахгүй гэж. Та хэр сайн найруулагч вэ? Би нэг сайн биш. Сайн муугийн хувьд биш. Зүгээр та хэр найруулагч болж төлөвшөж байна? Төлөвшил нь хэр явж байгааг хэлж мэдэхгүй л байна л да. Одоо тэтүг найруулсан тий. Тэн дээр бол би их тийм зөөлхөн тал руу юм шиг. Хүн дэмийг би бол гаргаж чадахгүй юм бэл. Тэтүү дээр бүр ингээл нэг хүн тэсгийг авах гэж би өстой өөрөө ингээд өмнөх өдөр нь хямраа. Тэр шөнөн зураг авалтын үеэр өөрөө хямраад бүр ингээд сэтгэлээр унаад ийм амир юмыг одоо яаж үзүүлэх юм болоо гэд ингээд тэр алган дээр миний нэг юмнууд хүмүүс олж хард юм уу яа тий. Бүх юмэг айгуу тийм эвлэхнэр шитгэх гэж оролцсон тийм тавилтууд зөндөө. Тэгээд U-Film 2013 онд үүсгэн байгуулагчснаас хойш single ladies-ийг 4 анги, амьдралог, чүтүү гэдэг ингээд нийтдээ дэлгэцийн 6 бүтээл хийчлээ. Хажуугаар нь бас тайзны гоё жүжигүүд тавьж эхэлж байна тийм ээ. Тэгээд энэ багийг та удирдах одоо ажиллаж байна л та. Ер нь зүгээр уран бүтээлч байх, удирдагч байх хоёрын хооронд ямар ялгааг олж харж байна вэ? Би анх боддог байсан. Шинэ үед ажиллаж байхдаа одоо боёгийн өгсөн үрэг даалгаврыг би маш сайн биелүүлэх ёстой. Тэ? Яагаад гэвэл намайг итгээд намайг одоо өөрийнхөө хамт олон дотор ингээ байлгаад ингээ явж гинэ гэдэг чинь надад итгэж гин гэсэн үг тий. Тийм болохоор өөрийнхөө орсон номер болгон дээр маш их хичээж ажилладаг байсан. Тэгээ залуу байхдаа би чинь өөртөө нөгөө амьдралын хувцас, тоглолтын хувцас гэх бүр өөрөө ингээ ялгцсан. Тэгээл эн тэнд явахаараа ерөөсөө амьдралын хувцас авдаггүй. Тэгэл тоглолтын хувцас, тоглолтын төвпөл, тоглолтын энэ материалаар тийм хийлгэж өмснө гэл дандаа ээмэг бүгж бүх юм ер нь л өөрийнхөө олсон одоо авч байгаа цалин болгоноо л би дандаа өөрийнхөө ажилдаа зориулдаг байсан. Тэгээ тэр чинээгээрээ бас аюу гоё юм бас нэг тодорхой хэмжээгээр өөрийнхөө хувьд жоохон бүтээл сэтгэхүйтэй болсон. Тэгээд ингээд ирсэн чинь дараа нь ингээд багтай болоод өөрөө яг үүсгэн байгуулад ажиллаад баг удирдаад ирэхээр буцаад нөгөө боёгийн зовлон одоо мэдэрч эхэлж байгаа байхгүй тий өмнө нь нэр ингэдэг байсан юм байна штэ гэл. Тухайн үед бол ойлгохгүй үе бас байна. Ойлгохгүй өөрийгөө бодоол тий өөрийнхөө юм хийцэн. Тэгэл ингээл гэл яг цагт нь ирчээл тий яв гингүүт нь гарч яваал ир гингүүт нь ирээл ингээд идэг гэсэн. Тэгэл харж хахад нэрээ бас л чанга ажил байсан юм байна. Боё бид нарыг одоо яаж бас ингэж мундаг авч явж ирсэн болоо гэж бодогдох үе байдаг байхгүй юу. Тэгэхээр уран бүтээлч хүн одоо өөрөө анханасаа аливаа нэг төсөлд орохдоо хариуцлагатай одоо бусдыг ойлгодог, цаг баримталдаг, дандаа өөрийгөө орлуулж тавьж үздэг ингээд байгаад яваад ах юм болвол баг багаар өөрт ингээд юу суугаад идэг юм шиг санагдсан.
нөгөө бусдын ажлыг хөндлөх те. Тэгэхээр одоо яг би өөрөө хамт олонныхаа дунд одоо багийнхаа дунд би тийм байж ижил хүмүүсээгээ одоо бас гоё чиглүүлж чадах болоо гэж боддоо шүү дээ. Түүнээс биш би одоо ийм тэр дүрмээ баримтал тэр журмаа баримтал гэл ингээд ирэхээр бол тэнд ойлгох хүн байгаа ойлгохгүй хүн байгаа те. Тэгэхээр яг ингээд нэг харагдах хэрэгтэй л гэж. Таны одоо бага удирдах ажиллах зарчим юу вэ? Манайх ийм хоёр онцлогтой. За нэг нь болохоор богино хэмжээний төслүүд дээр дандаа гаднаас хүмүүс цуглуулж нэг баг болгодог. Тэн дотор танихгүй хүн ч байгаа, таньдаг хүн ч байгаа, дотны найзч байгаа, хамаатны хүүхдч байдаг тий. Ингээд маш олон хүмүүсийг ингээд нэгтгээд нэг баг болгоод ингээд бүгдээрээ бие бинийгаа сайн танихгүй хүмүүс нэг баг болоод дараа нь ингээд тагцаж салшгүй хэдэн жил ажилласан юм шиг юм хүмүүс болоод ингээд төслөө дуусгадаг. Тэгээд нөгөөх нь болохоор одоо дөнгөж сургууль төгсөж ирсэн залуучуудыг би яг U-Film-д авах дуртай. Дөнгөж сургууль төгсөөд ирсэн хүмүүсийг. Тэгэхээр энэ хоёр багтаа ингээд ажиллах зарчим өөр байх хэрэгтэй байдаг аахгүй юу? Нэг удаадаа ингээд ажиллаад явах хүмүүстэйгээ бид нар энэ төслөө сайн хийх ёстой. Нэгдүгээр хоёрдугаар тэр хүмүүсийг аягүй сайн мэдэх ёстой. Маш хурдан хугацаанд мэдэх ёстой. Хурдан хугацаанд тэд нартайгаа ойлголцох ёстой гэл ингээл мэдээж тэр болгон гэрээ дөрөн журмаар зохицуулагдана. Гэхдээ бас юм найзрахыг ажиллах дуртай. Цагийн цагтаа тэгээд нөгөө амрах, хөгжилдөх цаг хугацааг нь гаргаж өгөх дуртай. Ажлаар хит ингээд нүдэд ахаас тийм юм биш. Тэртээ тэргүүл бид нар хүн лэмчин, хүн инээх дуртай, баярлах дуртай тий. Тэр болгоныг бас бий болгож өгөхийг хичээдэг ажил дээр. Түрүүн та дөнгөж сургууль төгсөж орж ирж байгаа залуучуудыг авах дуртай гэсэн шүү дээ. Энэ бол нөгөө generation Z үеийнхэн буюу Gen Z-ийнхэн гэж яриад байгаа тийм ээ. Энэ хүмүүстэй ажиллах таны арга барил ямар байна вэ? Би одоо яг багийнхныг хараад бодогддог байхгүй юу? Одоо 95 оноос хойших үеийнхэн билээ те. Миний охин ч гэсэн бас хамрагддаг. Тэгээ манай ажлынхаа ерөөсөө бүгдээрээ энэ generation Z-ийн хүмүүс байгаа. Тэгэхээр эдгээр чинь яг нэг тийм өөрийн гэсэн бодолтой тэрэндээ үнэнч олон зүйл рүү ингээд самгардаад байдаггүй. Нэг зүйлийг яг яс чанга хийх тийм дуртай. Одоо дуртай зүйлдээ маш үнэнч ийм хүмүүс байгаа байхгүй юу? Тэгэнгүүт би одоо дээрэс нь орж ирчээд нэг 20 насаар ихч хүн орж ирчээл үгүй чи инг гэдэг ах бас болохгүй байгаад байгаа юм. Тэгэхээр эдгээр чи өөрийн гэсэн нэг тийм онцлог үе байгаад байгаа шүү дээ. Болж игэл би нэг тийм найзрахыг байх дуртай. Тэгээ дандаа эхлээд ажил эхлүүлэхээс өмнө нэг төслийг даатгах өгөхөөс өмнө дандаа өөрсдийнх нь одоо яаж ажиллах зарчим бодлын сонсох дуртай. Чи юу гэж бодож байна? За чи яах вэ? За чи тэгвэл яаж хийх вэ? Би ингээд эхэлж дандаа өөрөөс нь асуулт асууж иж дараа нь ингээд ажлуудаа хийгээ явах. Тийм л юутай байгаа штэ. Тэгээд маш үнэнч үеийнхэн гэж би хэлмээр. Яаж ингэ болж байна? Болж байгаа нь хажууд болж шин. За тэгвэл хэлэх үү? За. За яг ч ажил эхлэхээс өмнө би танарт чихэнд амьдралын тухай ярьж өгөх үү? Энэ чихэн. За хэлэх үү? За амжилт тутаа. Аппликейшн ашиглаж бага зохицуулж байна уу? Эсвэл те одоо энэ цагийн хуваарлалт хүртээмжтэй байдал энийгээ одоо яаж хуваарлж ажилладаг вэ? Би ямар ч хэлсэн тэмдэглэлийн дэвтрийг бол байнга хөтэлдэг. Жилд нэг 2 тэмдэглэлийн дэвтэр дуустдаг, 2-оос 3 тэмдэглэлийн дэвтэр дуустдаг. Тэгээд за би чи анууд хэдэн жил 95 оноос хойш миний бүх тэмдэглэлийн дэвтрүүд байдгийг. Тэгээ би нөгөө хаяа ингээл эргүүлээд үзэхээр энэ үед яг энэ хүнтэй танилцж ирсэн юм байна. Энэ үед би яг тэр ажлыг хийж ирсэн юм байна гэд ингээд тэрнийг хараад ингэж харах айгу дуртай. Тэгээ одоо яалтчгүй техник технологи үнэхээр асар хурдан хөгжиж байна. Одоо би бас энэ цаг үед амьдарч байгаа болохоор хоцорч болохгүй. Тэгээ хоцроод үлдэх юм бол айгу муухай шүү дээ. Тэнгүүтээ одоо утасны аппликейшнийг бол нэлээд хэрэглэнэ. Манайх бол сая кинон дээрээ трейлог хэрэгэлсэн. Тэгээд тэр болохоор яг хариуцж авсан хүмүүс өөрөө өөрсдийнхөө ажил дээр самбар үсгээд тэрэн дээр ажлынхаа явцыг бичээд асуудлууд байх юм бол коммент хэсэг дээр бичээд ингээд зохицуулан явчихдаг. Тэгээ харах хүмүүс нь харцдаг. Ингээд энэ бол аюу амар. За тэгээ мэдээж iPhone-ы өөрийнх нь аппликейшнуудыг нэлээд хэрэгэлдэг. Одоо ноутыг бол байнга хэрэгэлдэг. Одоо тэн дээр ерөөсө бүх ажлуудаа бичээд явчихдаг. Өөр ч одоо юу гэдэм бэ? Тэг харчид та тий. Тэгье та. За ингээд тостоо би болохоор ингээд бизнес гэд фолдер үүсгэсэн.
measure гэдэг нэг метр хэмжээ шууд нэг хэмжээ ингээ авчихдаг шүү дээ. Тэрийг болохоор би нэг итгэлийн танхимын ажил дээр аягүй хэрэгэлдэг байхгүй юу? Тийм. Тэгэл мэдээж мэйл байна. Тэгээд подкаст байна. Тэгээ подкастыг болохоор сонсох дуртай. Нэг ажигтай болохоор бас яг ном бариад ингээ суух завгүй байгаа. Машинд авч явахдаа ч юм уу өглөө бааны өрөөндөө бол хэвээр цаг сонсчихдаг. Тэгээд unlock-ийг их сонсдог. Voice memory байгаа. Тэр нь болохоор нөгөө яг сансан юмудаа гэлс ингээд хилээд явчихдаг. Тэгээд дараа нь ингээд сонсоор мартахгүй өнгө шүн мөн наач бас сандаг санаа биш үү тий. Тий, тэгээд амар инээдтэй зэнлээ байгаа. Энэ болохоор нөгөө ажлынхныхаа зарим яг ингээ байн холбоотой ажилдаг хүүхдүүдтэйгээ зэнлээ дээр бүртгэгдсэн. Тэгээ бид нар ингээ бие бинийгаа байн хаана явж ингээ уцтаад авахгүй. Энд явж нөө одоо төгчэн даа гэдэг ингээд гэр бүлээрээ бас хэрэгэлдэг. Нэг удаа би нөгөө нэлээ орой тарсан юм аа. Тэгээ би нөхөртөө хэлэхгүй гинт ороод баярлалаа гэж бодоод гэрлэг ирсэн. Маа нөхөр хатаа зогсож байна. Үжижаа гэдсэн чи чаваг тусч идсэн чи. Яаж мэдсэн гэдсэн чинь. Уяахт нэг зинлээ харсан чил наашаагаас та 5 4 3 2 гэж ойртоод ирсэн шүү дээ гээл те. Тэгээ энэ айгүй амар санагдсан. Тэгээ нэг иймэрхүү аппликейшнууд хэрэгжилж байна та. Сошиалын платформуд дээр нэлээд идэвхтэй. Маш идэвхтэй. За сошиалыг болохоор ихэнх хүмүүс ингэж хараад байдаг шнэ нэг юм. Айгүйх цаг үрдэг гэж ярьдаг те. Надаа бол эсэргээрээ. Үнэхээр миний цагийг хэмндэг. Яг гэхээр те. За би мэдээж өөрөө орох дуртай, янз бүрийн постууд хийх дуртай. Тэ. Гэхдээ байнга ш өдөрт нэг юм уу хоёр ингээд нэг сэтгэлийн хөдөлгөөнөөр ингээ оруулаад идэг. Тэгэнгүүтлээ одоо миний дотны найзууд байна. Миний 10 жилийн найзууд байна. Найзууд ихтэй. Их сургуулийн ангийн найзууд байна гэл ингээл урд нь бид нар чинь уулзаал тий. Бараг сард нэг удаа уулзаал би тэгсэн тэр тэгсэн энэ гэсэн гэл ингээл яриад цаг гаргаал тэл тент чинь мэдээд 5 6 цагийг зориулчихж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт одоо ерөөсөө найзуудаа хаана юу хийгээ явж ин бүгднгийн өөрсдийнх нь постуудаас харчихна. Тэгээ бүгд групптэй тэр чинь бас тий. Бис айгүй их групптэй штэ. Найзуудын групп, найзууд чинь наснасаар байна. Тэдэн насны групп, эдэн насны групп ингээд бүгд нэртэй. За тэгэнгүүтлээ хамтарч ажилладаг одоо байгууллага хувь хүмүүстэй бас групп. Одоо манай менежерүүд бид нар бас нэг групп хийждэг. Тэгээ ингээ харахаар миний цаг завыг айгүй гоё хамаатнуудын групп байна. Аавын талын, ээжийн талын, өөрийн гэр бүлийн ингээл тэ. Тэгэл тэн дээр ерөөсөө бүх асуудлуудаа бичээ шийдээд ингээ явчихдаг. Тийм болохоор одоо сошиал бол надад бол үнэхээр хэрэг болж байгаа. Та бас TikTok-ийн ертөнцид их хүч төрөн орж ирж байна сүүлийн үед. Тий. Яг нэг сардаа нэгийг хийчихсэн юм аа. Тэг надад аюу сонирхолтой санагдтыг. Хаяа тэр TikTok-чдын харахаар аюу гоё идэж нэг гоё сэтгэл орой ажил тарчаад жоохон ядарсан өвтөж байгаа. Стрессгүй тий. Стрессгүй нөхөртөг хоёлаа үзэл тест баахан энэчгэл тэгэл таалагдсны шууд барьж аваад би бол нэг л удаа хийдэг. Давтдаггүй. Тэгэл шууд аваад манай хүн голцоо ингээд бичиж өгдөг. Зураглаачаар ажилладаг. Тэгэнгүүтэл яагаад янгуут нь чи үздэг гэхээр зүгээр ингээ оруулж ирсэн ямар өөртөө ихтэй юм бэ гэл ингээ. I'm hurting, baby. I'm something real. I'm crazy, love it, I need it. I'm loving, told you. I'm something real. Өөрийгөө өөрчлөхийг хүсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн заг хурлаг сонголтыг хайж байвал Лорос бүтгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчилнө. Лорос бүтик. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Перс тавилгын дэлгүүр. Би жишээлбэл сошиал платформуд дээр бүгднээр нь таныг дагдаг л да. Тэгэл өста нөгөө зүрхээрч болтгоо дэмжиж гэдэг шиг ингээл дараал явж байгаа. Тэгээд би таныг зүгээр сошиал орчинд аягүй гоё тийм эерэг байдлыг түгээгч гэж тодорхойлмоор санагдаад идэв. Мэдээж юмыг хүн бодохгүйгээр хийдгүү штэ. Тэ боддог. Яах уу бас нэг зориг тавьдаг те ямар ч ажлыг хийхэд. Тэгээд надад баярлалаа явж ирсэн те олж харсан байна. Би заримдаа амар эмзэглдэг л дээ. Юу вэ гэхээр сошиал бол хин нэгэнд гомцон гомдлого гаргадаг орчин биш. Хин нэгнийг нэр зохиж, аль нэг байгууллагын нэрийг тавьж
одоо өөрт таалагдаагүй юм аа хурцаар бичдэг орчин биш гэж боддتي. Хүнд нэг удаагийн алдаа байдаг, нэг удаагийн уурлах юм байдаг. Байгууллагт ч гэсэн шинэ орсон хүүхэд санаандгүй алдаа гарах үе байдаг тий. Тэр болгоныг ингээл одоо би л миний гартал энэ байна гэсэн шиг би бараг тэгж байгаа хүмүүсийг өөрсдийн шууд буруутгадаг. Тэр жоох хөлт болгоод алга тасч байгаа. Тэгэд тэр яг тэр бичиж байгаа бус руу дайрч давшилж байгаа хүмүүсийг өөрсдөнгөө л буруутгадаг. Сошиал дээр тэртээ тэргүй хар бараа юм зөндөө байдаг. Тэр болгон дээр би бас одоо нэмэр болоод явах хэрэгтэй. Ахаад нэг хүнд хэцүү юм бичээл ингээд авахгүйгээр тэг гоё өөрийнхөө байгаад тэгээд аль болох дандаа гоё эрг юм оруулахыг хичээдэг. Танд инээх шалтгаан би гэдгийг бас сануулж байгаа мó? Та ямар хүмүүсийг блок хийд юм бэ? Би Twitter дээр л блок хийдэ. Ингэнэ. Тэр болохоор юм бэ? Ямар ч ямар оруулсан те заавал нөгөө эсрэг талаас нь бичдэг хүмүүс жоохон юу халгаатай би. Тэгээд нэг удаа байж болно, хоёр удаа байж болно, гурав дахь удаа гэхээр ерөөсөө л нэг юм одоо жишээлбэл одоо энэ нэг гоё ингээл юм одоо жуус ингээл байлаа гэхэд те юу гэдгийг хөөх тэр ширээнийхэн цаатал тусч гэдэг ч юм уу одоо мэдгүй те ингээд нэг заавал тийм ийм том гоё юм байхад цаана байгаа жижигхэн хэцүү юмыг хараад ингээд байгаа хүмүүс надад жоох төвхтэйс. Тэгээд ахиж хажуудаа байлгамааргүй санагдаад шууд тэр юм. Блок листэнд одоо хэдэн хүн байна? Шинэтрийн бүртгэлчгэл юм байдаг шүү дээ. Би саяхан шинэ жилээр орж утсан блоклсон хүмүүсээ. Тэгээ буцаа сэргээсэн шүү дээ. Айгу олон жилийн тийм блок гэж нэг ганц цаг арилгаж дийлгүй юм чаа. Одоо тэгж киноныхаа нээлттэй үеэр бас нэг сайхан жоохон завтай амсгаа авахаараа бүгдийн өршөөлийн хувь хамруулъя да гэж юу. Таны цагийг хамгийн их хөнгөвчлөдөг зүйл бол сошиал гэж та хэллээ шүү дээ. Эсвэргээрээ танд өдөрт одоо хамгийн их цагаа зарцуулдаг зүйл нь юу байдаг вэ? Одоо бол яг үүндээ сүүлийн үед кино маань кино зөвхөн зураг авалтаар хязгаарлагддаггүй. Жинхэнэ одоо эхлэх гэж байна. Итгэлийн танхим төсөлт 2019 онд хэрэг цаг зарцуулав 20 онд төслийн одоо дараагийн шат яаж үргэлжлэх вэ? Хүмүүс бараг хүлээдэг болцсон байна. Итгэлийн танхим төсөл чинь бас 13 онд яг давхар эхэлж ирсэн шүү дээ. U-Film-ийн одоо тий ойн бараг хамт болоод ах шиг байна. Тэгээд энэ хугацаанд бол нэлээд олон эмнэлгүүдийг тохижууллаа. Одоо орон нутг руу ороод эхэлсэн байна. Тий 13 оноос эхэлсэн. Хамгийн анх одоо өөрөө уран бүтээл хийгээд одоо орж ирсэн орлогоноосоо хийжсэн. Мэдээж single ladies нэг яг л аавыгаа сагчхтаа л анх хий гэж бодсон л доо. Тэгээд аав маань аваа ингээл гоё биений идгээд ирэнгүүт шууд зарлаад эхэлсэн. Тэгээд хувь хүмүүс компаниуд аягүй гоё юм өөрсдийнхөө үйлдвэрлэдэг, өөрсдийнхөө оруулж ирдэг бүтээгдэхүүнээр аягүй гоё тусалдаг. Тийм тэгээд анхных ажил байсан болохоор л гоё төвөггүй гоё юм шинэ ирч хүчээр хийжсэн. Тэгээд яг эд ажил дундаа явж хахад аав маань жоохон буцаад өвдөд нэлээд хүнд болчихсон. Тэгэхэд нөгөө нэг тэглүүлсэн юм чинь ингээд шүдээ зоож аваад дуусгаж ирсэн. Одоо өнөөдөр ингээ харахад бид нар 7 эмнэлгийн хүлээлгийн заал бүр сүүлдээ бид нар чинь ер нь эмчнэрийн өрөө, хүлээлгийн заал тэгээд хэвтэж эмчлүүлэх өрөө гэл ер нь бүх өрөөнүүдийн тохижуулдаг болсон тий. Нэг тохижуулахдаа нэг 150-аас 350 м квадратуудыг тохижуулдаг. Тэгэл хамгийн сүүлд шалных нь одоо хөл арчдаг дэвсгэрийн тавьж өгөө гардаг байхгүй юу? Тийм тэгээд одоо энэ жил гэхээр яалтчгүй тэгдэм билээ хүмүүс хүлээгээд өгдөг тий. Одоо дараа нь юу хийх гэж байна гэдэг байхгүй юу? Би болохоор өөрөө хийхгүй болохоор нэг тийм гэмт хэрэг хийсэн юм шиг санагдаад нэг хийх ёстой юм хийхгүй тий. Ингээл худлаа өөрийнхөө амрыг хайгаад яваад байгаа юм шиг санаад зовоод идэг болцоо. Нэг аливаа ямиг тууштай хийх юм бол сэтгэлээсээ хийх юм бол тий зөв хийх юм бол айгүй гоё ирээдүй ирдэг гэдгийг би одоо харчаад байж байна л да. Юу гэсэн чинь сая бид нар Баян хонгорын эмнэлгийг одоо 19 онд тохижуулж эхэлсэн. Тэгээд одоо ер нь дуусч чинь хүлээлгэж өгөх чинь киноноос өмнө очиж хүлээлгэж өгнө. Оо за өнөө маргаашгүй тий. Одоо өнөөдөр хаалганы бариулна ирсэн. Захиалсан. Тэгээд тэрнийг аваад явна. Энэ төсөл болохоор нэг бас нэлээд өндөр түнтэй төсөл болж байгаа. Бүх юмыг салж байгаа бид нар шал ханаас өсвөлээд нэгдсэн эмнэлэг юм уу аймгийн нэгдсэн эмнэлгийн хүлээ авах хэсгийг яаралтай төрийн төсөлмж хэсгийг тэгсэн чинь урд нь ингээл нөгөө хүмүүсээс гуугаал яваал цаг зав аягүйх ордог гэсэн тэгэл тусламж аваал
Тэгээд өөрсдөөсөө бас ингээд нөгөө нэг тэр чинь би бас амар учиргүй их мөнгөтэй хүмүүс шүү дээ. Ингэж аваад өчгдөг хүмүүс шүү дээ, тий. Тэгэл нөгөө одоо өөрсдөө бүсээ чангалах ч гэдэг юм уу ингээд зөндөө юм хийдэг гэсэн бол энэ удаад MCS компаниас мөнгөнд өгч чинь. 100. Тэгэнгүүт би айгуу гоё ингээд ерөөсөө гоё чиглүүлэл маневрын хийгээл бүх юм ингээ хийгээ явж байгаа. Тэр нь айгуу гоё яага. Хөдөө орон нутгаас их хандж ин л. Гэтэ хөдөө орон нутаг бас чанга юм байна. Нөгөө шууд очиод үзчих чадахгүй хол. Тэгэл зохицуулах гэж бас тийм болж байна. Таныг 2013 онд итгэлийн танхим төслийг эхлэхэд хүн болгон бараг 15 оны үед биччихсэн. Нөгөө Ундармаа сонгуульд нэр дэвшигч юм гээл 20 оны сонгуульд нэр дэвшигнэ үү гэсэн бас нэг шуум байна л да. Тэгээ нөгөө оны эхэнд учраас би бас хамгийн түрүүлж асуумаар санагдсан. Мэдгүй одоо тийм бодоогүй явж байгаа шин. Юу зүгээр ойр тойрны хүмүүсээс тийм ятгалагч гэдэг юм уу ирдгүү? Гайгүй шүү дээ. Нөгөө намайг мэддэг болохоор нэг тийм ятгаж мутгаад яриад байх юм байдаггүй шүү. Яг хөө итгэлийн танхим төслийн нөгөө эргэн тойрон дох комментуудыг уншингууд тийм юмнууд маш олон байдаг бичдэг. Дээрээс нь бас нэг юм байна л да нөгөө төрийн хийх ёстой ажлыг одоо яага ингээ хувь хүн хийгээд яваад байгаа юм бэ? Энэ хүнд яагаад ингээ ял өрүүлээд байгаа юм бэ гэдэг өнцгүүд бас их гарч ирдэг шүү дээ. Үнэхээр төр хийх ёстой ажлуу гэвэл ажил мөн л дөө тий. Мөн. Тэгэд нэг ийм бэ дээ. Яг амархан л да. Хүн одоо ямар нэг юмд ингээ шүүмжлэлтэй ханддаг шүү дээ, тий. Тэгэд би үнэхээр тэр эмдэгт би нэг 3-4 хоногтой л би өөртөө үнэхээр шүүмжлэлтэй хандсан байхгүй юу. Гэхдээ би хизээч эмчнэрт нь уурлаагүй, хизээч тэнд байгаа хүмүүст гомдлоогүй, гонгиноогүй. Зүгээр л хийгээд өгчихье, тий. Ингэчихье. Энэ мөнгөө эм тарианда одоо зарцуулаг, өөр юмдаа зарцуулаг гэд. Тэгсэн чинь сүүлдээ бүр гоё юм болоо хувирцаа. Юу гэж? Гоё нөгөө эмнэлгийн юм засварын жишг тогтоод эхэлсэн. Тэр нь гоёгоц. Одоо нэг эмнэлгийн нэг жигүүрийг ингээ засангууд дараагийн нөгөө жигүүр нь ингээ гологдоод идэг. Тэнгүүтээ нөгөө жигүүрээ засахт нь одоо нөгөө эмнэлгийн дарахтаа совилогч нар нь эмчнэр нь хэлж ийн гэж шүү дээ. Энэ нөгөө нэмэх гэрэлч айгу хурдан шатдаг гэсэн шүү. Ундармаа тэгж хэлсэн. Тэ? Тэнгүүтлээ энэ ханыг чинь юу яасан шүү. Бүр бүгдийг ингэж авахгүйж янзлж ийж ахиж хийсэн шүү. Ай тэ? Тэгээ энэ шалыг чинь 5 давхар хийсэн байна гэж хэлээ шүү. 5 удаа засвар хийсэн. Зарим эмнэлэгт 5 удаа засвар хийснийг би шууд мэдэж байгаа байхгүй. Нөгөө шалнуудыг ингэж янгууд нэг хулдаас, нэг бэлта, тэ? Нэг модон шал давхарсаар агаад. Тэгээ би тэднэр бүгдийг нь авдаг байхгүй. Тэгээ тэр чинь ачуулна гэл ингээл тий. Тэгсэн чинь энийг тэгэн шүү. Аялаа тэгжсэн. Тэгэхээр энэ бол гоё үр дүн. Тий. Таач бараг барилга бариад байгаа юм биш үү? Тий, гоё жишг тогтоод ирсэн тий. Аль хин нэг нь чадж байгаа нь боломжтой байгаа нь тий бид нар бас ингээд зүгээр суугаад яагаад байхгүй үлгэр дураал үзүүлэх л хэвээр. Одоо ингээд надруу ингээд хүмүүс ингээд надтай ингээд танихгүй хүмүүс тааралдсан шүү дээ. Тэгэл ингээд залуучууд мод аюу гойлцсан ингээд сайн ундрагч гэл тэгдэг байхгүй би ч тэгэл харчаад за хэний хөвгтөлөө юу илээ бэл тэгэл ингээд аюу их юм бодно. Тэгэл яхаа ихчээ би сая нэг эмнэлгийн зөвхөн нэг өрөөгийн тогтчулж өглөө найзуудтайгаа төрсөн өдрөөр гэл ингээд тийм надад зөндөө таардаг байхгүй. Тэгээ таны хийсэн энэ ажлаас чинь ингээд аюу гоё санагдаад жишээ аваад хийсэн гэж байгаа байхгүй. Тэнгүүт нэх гоё ингээд нэг чин хүсэлтэй, нэг зоригтой, одоо нэг сэтгэлтэй хүмүүс, танихгүй хүмүүс гудамд гоё танилуч шиг уулзж байгаа байхгүй тий. Тэгэхээр яг энэчнээс үлгэр дурайл аваад бас олон хүнд олон тусламж хүрсэн байх гэж боддог. Танд баярлалаа. Тэгээд итгэлийн танхим төслөөр одоо орж гарч байгаа үйлчлүүлж байгаа тэр 7-8 эмнэлгийн бүх үйлчлүүлэгчдийн өмнөөс өстө алгадаж баярлалаа гэж санагдчих баярлалаа. За тэгээд одоо миний асуулт биш үзэгчдийн асуулт руу хойлоо анхаарлаа хандуулъя тийм ээ. За миний фэн яг Ундармаагийн гэсэн фэнүүд энд ирсэн байгаа учраас тэгээд бүр ингээд энд хөөх ээж охтууд ирсэн байгаа. Тэгсэн чи ээж нэр нь миний охин Ундармаагийн фэн юм аа охинтойгоо очно гэсэн ээжүүд надад бүр үнэхээр гоё санагдсан шүү. За сайн байна уу таны өдрийн мэндийг хүргэе. Намайг хүргэтлэн мэдэг. Тэгээ танаас юу асуух гэсэн бэ гэхлээр та жүжигчний мэрэгчлэр төгсөөд те яг жүжигчин гэдэг мэрэгчлийг эзэмсчээд анхны яг дүрчин юу байсан бэ? Анх тайзан дээр гаргаад тэр үзэгчдийн алга ташлтыг мэдрэхэд яг одоо ингээд бодоход тэнд ямар мэдрэмж төрж исэн бэ тухайд те одоо энэ өндөрлөгт гарч ирээд ингээд өөрийгөө залуу байснаа дурсгаа тэр гинэн цайлган те тэр сэргэлэн цовоо яг хүсэл тэмүүллээрээ жигүүрлж явж исэн насаа эргээд дурсаач анхны тайзан дээр гарч исэн мэдрэмжээ. Би хариулж байгаа. Ер нь бол Эрдэнэтийн театраас тэгсэн ажлын гараагаа хэлсэн тий. Тэгсэн. Эрдэнэт багын л тайзан дээр
байсан. Тий бүр багасаа л би нэг бүжиглээл хөтлөгч хийгээл нэг ятгах тоглоал сууждаг хөвгтэйсэн л да. Тэгээд манай ээж их нөлөөсөө ээж минь урлагийн хүн. Тэгээ хамгийн анх сургуулаа төгсөөд тайзан дээр гарсан үе бол Эрдэнэтийн хүүхэлдэйн театр. Эрдэнэтийн хүүхэлдэйн театрын хүүхэлдэйн жүжигэнд тоглож байсан. Хүүхэл ингээд тоглоулдаг. Тайзан дээр тоглосон жүжиг гэх юм бол одоо худалч ихнэр жүжигийн Кетигийн дүр байна. Тэгээд тэрэндээ тоглохын тулд би өсөө шав шараар бодуулж ирсэн. Санаагаа өөрөөсөө гаргаж ирсэн. Манай нэг партнер охин битэр нэг сургууль нэг анги төгсөөд очсон. Ийм гал халуун тэнгуүтлээ хоёлаа ийм гоё дүр авсан юм чинь хоёлаа юу яа. Кети гээл дутахт нэг амар Аз хүүхэн гарч ирэл гэдэг. Айгу тэр үедээ нэг хар устай хоёр хүүхэн гарч ирэл ингээд гэж мгээд байхгүй хоёлаа өсөө шараар бодуулчих гэдэг ингээд тэг би тэр өсөө шараар перкс дүүлжсэн шүү дээ. Ийм уртстай. Тэгээ гараад ингээд зориг шүү тий. Зориг тэгээ бас сэтгэл агаад байгаа байхгүй юу. Тэгээд үнэхээр гоё хүлээж авч ирсэн. Манай Эрдэнэтийн үзэгчид бол жинхэнэ театрын үзэгчид шүү. Оросууд ихтэй. Тэгээд Оросд сургууль төгсөж ирсэн хүмүүс ихтэй. Тэгээ манай жүжиг дандаа дүүрэн байдаг гэсэн. Үзэгчид ихтэй. Тэгээ хүүхдүүдээ бас аюу гоё театр руу явуулах дуртай. Тэгээ яг ангиараа очисон болохоор гоёных гоё ингээл явцсан шүү дээ. Тэгээ 3 жил театр жүжигчнээс. Тэгэл одоо тэр үе гэх юм бол ганц би аав ээжийнхээ хажууд амьдардаг. Тэгээд одоо ямар ч юм зовлон байхгүй. Ерөөсөө ажилдаа л анхаарлаад байдаг. Тэгээ би одоо бас аав ээжтэй үнэхээр их баярлдаг. Яагаад гэхээр охиныгоо ерөөсөө зовоогоогүй. Одоо бурхан минь өвдөж хавдаж тэр үед жоохон бахад те. Одоо юу яадаг чи хэцүү юм болох болгонд хизээч одоо надаа хилдэггүй яадаг ч байсан юм уу? Эсвэл манай ээж угаасаа юм гоё цоглог юм уу? Миний ажлыг намайг ямар ч зовоолгүйгээр миний ажлыг хийлгэж чадсан. Тэгээд би яг энэ мэрэгчлэр ингээд тууштай яваад чадсан байхгүй тий. Тэгээд л манай аав хэлдэг гэсэн чинь миний охин хүнтэй суух гэж яарад хэрэггүй шүү. Амьдрал байдаг юм тэртээ тэргүй өөрөө хүрээл ирнэ тий. Хамгийн гол нь миний охин одоо ингэж одоо хичээжсэн хар багасаа мөрөөдсөн ажиллаа сайгаарэ. Тэгээ би айгуу гоё энэ мэрэгчлэрээ явж чадсан да. Магадгүй төгсөөл очсон чинь нэг юм болоод намайг тий алуу тэр дэлгүүр цогсон инг тэг гэл ингээл явуулсан бол тэгэл байж л байгаа л та. Эрдэнэт байхад нэг бас манай ээж тэгдэг гэсэн. Өө миний охин чи ёстой тансаг нэг найзтай тэгж байна. Би тэгэхээр нэстэ айгүй өөрөөрөө бахархаал нэрэл тийм байхтаа гэжсэн чинь өө ёстой оройн ачаастай орж ирээл ресторанд орж хоол идээл гэл галтайгаар угаа заагаад тэгэл зочд буудалд орж унтаал гэл миний өрөөрөө тий өө ёстой тансаг штэ гэж тэгжсэн. Тэгээд яг үнэхээр тийм байж байлгаж чадсан бас ааж яртаа байгуу дандаа ингэ бодож баярлж явдаг шин. За баярлалаа. За сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг их жаргал идэг. Тэгээд би танаас асуух асуулт гэхээс илүү хүсэлт байна. Тэгээд тэрний өмнө бас таны одоо шинэ үед байхаас эхлээд илгэсэн жижигээр маш их ингэж бахархаад үдчихсэн. Тэгээд single эзнийг 2 3-ыг бүгдийг үзсэн, амьдралаа гээд кинонууд бүгдийг үзсэн. Тэгээд таны үнэнч пен. Тэгээд ямар хүсэлт байна вэ гэхээр таныг нэг шүлэг уншиж өгөөч гэж хүсэх ба. Ерөнхийдөө л яг та бүжиглэн дуулна гэдэг ингээ киноны уран бүтээл дайц дэлгэцийн уран бүтээлээс харж исэн боловч шүлэг уншиж байгаа чинь төдийл нэг харж байгаагүй. Би зөвхөн нэг удаа нэг юунд орсон юм бэ? Бас яг ганцаарчлсан төрөлд орж исэн ярианы. Тэгээ бас нэг 2 дугаар ярианд орж исэн. За одоо болохоор шүлэг гэхээр одоо би шүлгийг бол тэгж уянгалуулж тэгж ол уншдаг хүн биш ээ. Зүгээр л хиний Чайнамын нэг шүлэг гэдэг чинь би нэг тоглолтын дээр уншдаг. Би тэр шүлгэнд аягүй дуртай. Би анх ганц бие явахтаа л уншдаг байсан. Тэгээ би өөртөө нэг уншиж өгчихсэн. Тэгээ дараа тоглолтын дээр нэг уншсан. Нөгөө та намайг удтал юунд ширтнэ вэ? Тааламж мууламж хоёр чинь өрсөлдөн ахын сэтгэлийн чинь гоо сайхны алтанхан зөө хэлбэлзэнхэн байна уу? Эсвэл надаас өмнө учирсан гоо сайхан нэгний цагаахан зүстэй царайг юм зөрлөж нуруугийн минь циркийн давцанд нуурч байдаг охиныхтай адилтгаж ядан байна уу? Тэгвэл та битгий тэгж өөрийгөө зовоо. Би тэдэн шиг сайхан биш. Гэхдээ тэднээс муухайч биш. Байгаль намайг олон хүн дуурайлгаж хийгээгүй. Ганцхан хувь хэвлсэн. Энэ ганцхан хувийг авъя гэвэл эргэлзээд юу хийн надтай мэдлээч. Тэгээд дондор нь би нэг юугийн жоохон өөр ячих шиг одоо энэ шүлгэнд аягүй дуртай. Бүр баг багтаал яжсэн. Тэгээд санаанаас гардггүй ш. Намайг хулан гэдэг. За. Тэгээд
Ер нь бол таны ингээд дэлгэцийн уран бүтээлүүд ер нь бол бүгдийг үзэх дуртай. Ерөнхийдөө ингээд байж байгаа ингээд өөрийнхөө байгаа байдал, бие авч яваа байдал ер нь бол тэр болгонд нь айгүй дуртай. Таныг өхөөрддөг гэсэн шүү энэ үзэгч маань. Тийм үү? Ядаргаатай хөөрхийн ингээд үргэлж гоё имээр агараа. Тэгээд ер нь бол гоё инээдэг. Тэгээд үргэлж ингээд гоё нэгээд гоё ад чагалтай агараа гэж. Баярлалаа. За баярлалаа. Даатнаас хүрсэн ч нөгөө ахмадын бүжгийн клубт ингээ явж чадгалгүй шүү дээ. Тэгээд уусаа тэгээ явна. Нэвтрүүлгээр гарахгүй шүү гэ. Уусаа тэгээ явна гэнэ. Баярлалаа. За баярлалаа. Сайн уу таны өдрийн төрбий намайг Цэдэнлам гэдэг. За тэгээд таны нөгөө нэг ингээд ойлголтоор амжилт гэж яг чухам юу вэ? Тэгээд та яг бид нар шиг ийм 20 наснда байхдаа хүрчээсэн нөгөө хамгийн том амжилт чинь юу вэ? Амжилт гэдэг чинь нөгөө шууд зүгээр ээж хат ирэхгүй шүү дээ. Юу ч бодоогүй ч юм уу, юу ч хийгээгүй ээж хат ирэхгүй шүү дээ, тэ. Яг хоо ирдэг бол нэг өстө азар нэг удаа л тохиох байх. Яг нөгөө тавьсан зорилго биелэгдэл. Гэхдээ тэр нь 100% биелэх юм одоо 80-аас дээш ч юм уу биелэгдэл амжилт шүү дээ, тэ. Яг би нэг амар ухаантай биш шүү. Гэхдээ зүгээр миний л бодол. Өөрт нөөгцөн ажил айгуу сайн их. Миний бүр ясны баримталдаг юм байдаг байхгүй юу? Энэ хүн надад итгэж байгаа юм чинь би энэ хүний итгэлийг алдахгүй. Энэ олон хүмүүсээс намайг сонгож аваад надтай одоо хамтарч ажиллаж байгаа бол би энэ хүний итгэлийг эвдэхгүй гэсэн тийм бодолтой. Хизээч би те гэхдээ би буруу ярьж ч магадгүй авах цалин те надад ирэх ашгийг би бодож ажиллаж байгаагүй. Анх бол те ингээл яг л ингээл хийх юм хийгээл ингээл ерөөсө цалин мөнгөний тухай ярьдаг ч ингээл ажиллаа игээл яваад. Тэгэхэд ингээл өөрөө тэртэргүй ингээл нэмэгдээл яваад идэг юм шиг санагддаг байхгүй юу. Тэгэхээр тэр л амжилт шүү дээ, тийм ээ. 20 наснда гэдэг чинь би соёл урлагийн их сургуульд байсан. Миний одоо 18 наснда хамгийн том амжилт бол өөрийнхөө үзэх дуртай гарын тав уруу киноны одоо шагдрын дүр тоглосон лазерын багш манай багш бид тэр багшаа ингэж тэнцэжсэн. Тэр бол миний зүгээр амжилт байсан. Яг 10 жил байхдаа ерөөсөө жүжигчдээ чинь би ингээл цуг алхаж гин тэр жүжигчинтэй юм ярьж гин гэж би айгүй мөрөөддөг гэсэн байхгүй юу. Хичээлээ хичээл нөгөө сургууль руугаа явж байхдаа цүнхээ үрчээл тийм мөрөөдөө штэ. Тэгэл над би өстө тэр газар ярилтай минь хоёргоотой цуг явж гин. Тэгэл минь хоёргоо намайг Ундармаа мэдүү чи одоо ийм кино тоглуул гэж гин гэл би тэд баярлаа танд гэл газар ярил гэл. Тэр мөрөөдлүүд маань биелэхэл хамгийн гоё тэр үедээ бол би өстө бүр өстө хөл газар хүрхгүй ингээд өстө тэр үед миний нүд байнга юм. Нөгөө одоо би сайн жүжигчин болно. Би сургуулаа заавал сайн төгснө гэсэн тийм л байдаг гэсэн шүү дээ. Жүжигчин хайртай жүжигчин Ундармаатай цаашдаа ажилд нь сайн сайхны хүсье. Тэгээд энэ нэг манай охин асууад илээ. Жинхэнэ сэлмүүгээд нэг сүүлийн нэг киноны зураг авалтан дээр сэлмийн тухай асуугаад. Тийм үү? Тий. Жинхэнэ сэлмүүгээд. Тэрийг л асуух гэж ирсэн. Нөгөө юун дээр үү? Тэрийг л асуух гэж ирсэн. Нөгөө бэлтгэл хийж байгаа юу? Тий. Тэр чинь ямар гөрх. Тий киноны зорилтын нэг хийгдсэн сэлмүүд байдаг л да. Манай нөгөө стантын багийнхан, манай зураачийн багийнхан эдгээр чи хоорондоо ярилцж агаад яг тийм киноны сэлэм байсан. Зарим нь бол яг жинхэнэ төмөр сэлэм хийлгүүлсэн. Тэгээ би бол тэр жинхэнэ сэлэмлүүд барьж болохгүй шүү дээ. Хаваагүй хавьчид ирж ирсэн. Тэгээ камер руугаа шидэж үүтэй. Тэр сэлмэн жинхэнэ сэлэмч байсан, тавлаамын сэлэмч байсан. Гинэ. Сайхан нөрсөө. Одоо хөдлөө. Намайг хингэлээ. Та хадаа Батрын охин асуурыг үнжүүлээ. Энэ олон монголчуудыг хаанаас олсон? Монголоос. Үгүй. Юу юмсцээ? Яг чи хин юм шиг. Бацаачаар жинхнээс өршөлцөө авчи. Айн данд бие оторлогчдын амийг үтэр танилгана. Би барлаг биш. Чи эмэгтэй хүнээс гарамгүй их зориг гаргаж. Хийцэн Чингис хаанаас өөр ямар хаан гэдэг? Чингис хаан юм юм чи. Өөрийгөө өөрчлөхийг хүсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн загварлаг сонголтыг хайж байвал доороос бүдгийг зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчлөнө.
Лорос бутик. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Перс тавилгын дэлгүүр. Ер нь хэр шүтлэгтэй ундрагч? Шүтлэгтэй. Өтгөө тэр овоо дахиад ч гэдэг үе тэгж бол шүтдэггүй. Одоо миний хамгийн хайртай хүний үг гэдэг байхгүй юу? Юу гэхээр тий бурхан шүтнэ гэдэг бол зөвөр өөрөө айгу зөв хүн л ах хэвээр тий. Тэгэхэд бол мянган бурхан шүтсний дайтай байдаг гэж. Манай эмээ тэгдэг гэсэн байхгүй юу? Гол руу ерөөсөө сүйтэй аяг угааж болохгүй, тарагтай наан ингэж угаа гэдэг чинь ерөөсөө л тэгвэл одоо бурхан хэлэгнэн, галын бурхан, лусын бурхан гэл те. Тэр чинь ерөөсөө л нөгөө ус бохирдуулахгүй те. Ингээл бүгд юм гоё юм зөв логиктой юм. Эднэрийг хүүхд тахт ер нь болдог юм ерөөсөө байдгүй байсан шүү дээ. Тийм тэгэл одоо уулаад авирахтаа бүгтээч нуруугаа үрж гарч болдгүй ингээл те. Одоо бодоход тэр чинь нөгөө ингээ бүгтэр болчихно гэдэг ч юм уу мэдхгүй те. Тэднийх гоё тийм бүгд юм цаана учир утгатай. Шүтлгээс гадна нөгөө хүний өөрийн хүч чанар, мөн чанар гэж байна л да. Ер нь танихаар зүгээр эмэгтэй хүний хүч чадал хаана юундаа оршдог болоо. Гэхдээ бусад эмэгтэйчүүдийн яа гэв минийх бол гэртөөж идэв шүү дээ гэж. Өстой ингээл ачаалтаа ажиллаад нилээ ингээл ажиллачаал гэрт ороод ирэхэд нэх гоё хүчнүүд ээж идэв шүү дээ. Тэгэл гоё сэргээл гардаа шүү дээ өглөөдөө. Сүүлийн үед их нөгөө нэг эрүүл магийн хоолыг хэрэглээд ер нь эрүүл магийн йогоор хичээлээд тэгээд тэрийгээ бас их бусдад гоё түгээх хоббитой болоод байгаа юм шиг харагдаад байгаа шүү дээ. Ер нь бол хоол хийх дуртай. Тэгээд түрүү чи одоо нэг хүч чадал ихээр яг хоо гэрт байдаг гэдэг маань нөгөө гэр бүл маань айгу 50 хэрүүл уруул гэд байх юм байхгүй тий. Тэгээд би бинийгаа айгу ойлгодог. Одоо би гэхэд охин нөхөр хоёртаа би маш их итгэдэг. Тийм учраас би итгэл алдаал, янз бүрийн асуугаал, зовоогоол, муухай хараад байх шалтгаан байдаггүй. Тэгэл гэрт ороход яг гоё ингээл тайван орчин ингээл угтаал гоё хайрууд ингээл угтахад бол бас нөө манай нохоо бай тий. Ингээл байхад айгу гоё юм хүч аваад бүр ингээл ядраагүй юм шиг болдог тий. Тэгээд одоо эрүүл мэнд яваад би чинь 4 сарын 1-ээс хойш явсан. Таслахгүйгээр одоо маш хариуцлагатай явж байгаа. Тий. 6 сарын 8 сарын хугацаанд хэдэн кил 13 кил хайсан байна. Тийм. Яг ингээ баг багаар ингээ хаягаар нөгөө хүмүүс өрчээдэг, яадаг мадаг гэдэг байсан. Яг нөгөө мэрэгжлийн хүний заавраар одоо зөв холлоод хажуугаар нь зөв тасгал сургалтаа игээд ирэхээр айгу гоё л идэм блэ. Ажлын хажуугаарх бас нэг шинэ амралт, шинэ хобби болчихж байгаа бах тийм. Йога хийдэг. Таны бас нэг хобби бол сандалны сүвнээр цуглуулдаг штэ. Сандалны сүвнэрний тоо хэд болж байна вэ? Би яагаад чи ерөөс тоолдгүй штэ. Нэг ачаал тавиад үдээ. Тэгэл шинэ сандал ирэхээр хаан тавих уу гэж ахаал байршлуудын солиол ингээд. Тэгээ одоо түрүүн тэмдэглэлийн дэвтэр цуглуулдаг гэсэн дээ. Тэмдэглэлийн дэвтэр бол нэлээ их болж байгаа. Гэртээ сүвнэр декор цуглуулах дуртай. Тэгтээ нөгөө ингээд шууд тааралцсан аваад идэггүй гой зохицуулж авах дуртай. Хооронд нь би ингэдэж штэ бүр одоо би бүр ингээд нэг киногоо гаргаад явдаг штэ Европын орнуудаар. Тэгтээ би заяа хоёулах нь явж байгаа хоёр эмэгтэй хүн. Тэгжиж би ингээд хүнд декор таалагдангууд аваад яваад байгаа юм чинь би тийм декорны юм цуглуулах айгуу дуртай. Юу нохоо чи хийзээд ирэх юм. Төрсөн тэгээд тийм гүлгнүүд нодон төрсөн ш. Одоо хахиж төрүүлэхгүй. Амар ядардсан бил. Амар ядардсан бил. Тий. Яа одоо тэр жижиг амтэн чинь 3 гүлэг гаргачихад шүнжэнгөө би чи хажууд нь юугаар байл шүү дээ. Ихэр гоо тэгтээ хажууд төрдөг юм бэлээ. Гэрэл унтраагаад холдонгууд төрчихдөг. Тэг ингээ хараад байвал төрдөг. Боо юм болсон шүү дээ. Би тэр чи хойлохна. Бирка өдөр манай хүн гадагш хайцсан. Бирка гэж би чи ойрлоод байсан. Биркаас яанаа гэв тэр хоёр талд тэгэл. Та ямар үед одоо эмо болдог вэ? Эмо юу? Тий. Хүнд бас нөгөө байнгын нэг ханах өдрүүд гэж бас байхгүй штэ тий. Тий. Гуниглахыг одоо сүүлийн үед эмо гэж хэлгээр хэлээд ч байгаа мó да баг. Тий. Юу зэрэг бодсон чинь хүн чинь нөгөө нэг юм хэцүү үе айгу хурдан мартаал ингээл гоё явчихдаг шүү дээ тий. Тэгтээ айгу богинохоо хугацаанд эморд юм аа бас үнэг шиг. Өөрийгөө айгу үнэгтэй зөвлөж. Одоо нөгөө нэг
За юу юм бэ? Нөгөө хүнд амар их сэтгэл гаргачаад тэгэнгүүт одоо итгэл алдах ч юм уу тэгэх юм бол би амар юмрдаг. Бүр ингээл бодоол яагаад ингэсэн болоо гэл те. Яг тэр хүмүүстэйгээ би заавал эргэж ярихыг хүсдэг. Яагаад ингэчүү те. Юу болчихоо гэхгүй бол нэг ингээд нөгөө юм чи юм жоохон үлдчихэд ингээд дотор ингээд байвал хэцүү шттэ ажиллаач хийж болохгүй те. Гэтэ яг тийм итгэл алдсан хүмүүс цөөхөн л дөө. Яг нэг ийм юм байдیں۔ Одоо ч хамаг юм аа. Нөгөө одоо манай үеийнхний зам байх. Нөгөө хүнийг гинт баярлуулах дуртай. Тэгээд жишээлбэл одоо би ингээл нэг хүнтэй хамтарч ажиллаад ингэж романтик зан гэдэг шүү дээ тий. За тий одоо тэр романтик зан чинь бас яг нэг хэрэггүй одоо бол би ойлгоцсон. Ингээл би одоо ингээл хүнтэй ингээл хамтарч ажиллаад ингээд амар хайр үргээл хэвээр гоё хийгээл ингээл хэвээр сэтгэлд нийцээл тий. Ингээд ирэнгүүт нь би дотроос та за байц юу бэлгэлэх вэ? Тий. За яг энэ ажлын дуусан гут юу хвэ гэж мэгэл ингээд бодоод байдаг аахгүй юу? Тэ тэгхгүйгээр тэрнээс олж нэг үл ойлголцох юм үүсдэм байна л да. Эхлээд юу өгөхөө? Ингэж чадвал би чамд ингэн гэдгээ хэлж ажиллах хэрэгтэй юм шиг байна тий. Тэ одоо бол тэгвэл одоо миний үед гэдэг шиг би бол одоо ингээд зүгээр ингээд ажиллаа хийж байгаа л гинт нэг хүн за баярлаа. Чи сайн ажиллаа гэл нэг цэцэг хөлтөл зүгээрстэй поо би бол тэгэл тий. Одоо болохоор нэг заавал бүх юм тодорхой байж иж одоо хүн ажиллах хэрэгтэй баг тий. Хөдөлмөрийн гэрээ байгуулахдаа хамгийн түрүүнд ажилтнаас асуудаг зүйл юу вэ? Тий, одоо хөдөлмөрийн гэрээ байгуулахдаа би эдгээр нэг хүмүүсээ би айгу бас судалдаг. Ямар нэгэн ажлын ард гарч үзсэн, болж өгвөл хүмүүс удирдахжсэн, өөрөө бие даж юм хийжсэн хүмүүсийг авах дуртай. Яг гэвэл тэд нар нөгөө нэг манай Монголын нөхцөлд хэцүү байхгүй юу? Тэгж байгаа сонгодог. Тэгээд яг хамгийн гол нь надад бол айгүй тийм гоё сэтгэл сайтай юм ойлгодог хүнтэй л ажиллах дуртай. Хоцрогдсон байж магадгүй уртгаал хийдэг байх хэрэгтэй гэж үгүй надад бол тэнд 130 хүний дунд нэг 2 жоохон одоо хэцүү юм ойлгодгүй эсвэл одоо бид нар ойлгоцгүй байгаа юм хүн байхад л бусд хүмүүстэй нөлөөлөө авчих тий. Тэгэхээр би аль болох хүмүүсээ юм гоё зөв сэтгэл сайтай ажиллаж үтсэн л хатар. Одоо нээлт төгч юм л доо. Тэгээд нөгөө 130-уулаа бараг тайзан дээр гарах шаардлага гарчаад байна шүү дээ. Нээлт төхөх тусам одоо яг тэр өдрийг та яаж төсөөлж ийнэ вэ? Одоо энэ дээр болохоор зөвхөн кинонд оролцсон хүмүүсгээд бид нар урилга тооцоод ингэсэн чинь 254 хүн байна л да. Өнөөдөр би бас өглөө ингээл нөгөө тоонуудаа хараад одоо хэд болж ийнгээ захиалгаа өгөөд ингэсэн чинь түүнээс гадна бас кинонд одоо объектороо тусалж гэдэг юм уу ингэсэн гэл бас хүмүүст нэлээд олон байна. Ингээл байн хамтарч ажилладаг хүмүүс гээд ингээд нийт нэг 600 хүн ирж байгаа. Тэгээд нээлттэй болохоор би ингэж бодоод байгаа нөгөө цуг ажилсан багийнхныгаа гомдооч гэдэг. Би чи нөгөө нэг одоо ингээл нээлттэй үер ингээл одоо тэнд ч нэг таньдаг хүн энд ч нэг бүгднтэй нь очиж уулзах хэвээр мэдлэх хэвээр тий. Ингээл сайн сайхан ярих хэвээр гэдэг. Тэгэхээр нөгөө хэдийгээ бас ингээд яачих үдэ гэдэг ч юм уу. Тэгээд одоо төлөвлөгөөгөө бид нар айгүй нарийн гаргаж байгаа. Яг энэ цаг үедээ эднэртэйгээ ингээд бид нар ийм байна гэд ингээд нэлээд нарийн төлөвлөгөөтэй хөтөлбөр гарцсан байна. Таны төлөвлөлт юу н жилээр гардгуу, сараар гардгуу? Жилээр гаргаад тэрнийгээ бас нөгөө нэг чадах чадахгүйгаа тооцоолж байгаа тухайн үеийнхаа бас цагт тааруулаад өөрчлөлт явдаг жоохон. Би түрүү хувц айгуу гоё яана гэдэг чинь сүүлийн үед таны стил имиж бол бүр эрс яг нөгөө жин зэгийнхэн лөө яваад байна. Эрүүл мэндийн надад бүр хөтөлбөр гаргаж өгсөн байхгүй юу? Тусгай хөтөлбөр. Тэгээд тэн дээр бас нөгөө стил имиж, эрүүл мэнд, хооллолт, дасгал сургуульт гэдэг ингээд өгч шатараатай. Тэгээд нөгөө нэг 73 кг байхад чинь хэр оргийн хувцас цогтгүй. Тэгэл энэ тэнд явж байхдаа яста энэ туранхай харагдуулдаг гээл те энд нарийнхаа харагдуулна гээл ингээл салбар нэлбгээр янз бүрийн юм аавал өмсөөл тэгэл тэрнийг авчирчаал нэх өмсөхгүй ч юм уу. Одоо бол айгүй гоё маш цөөх хувцас аваад хэрэгтэй хувцснууд аваад гоё хооронд нь сольж холиод өмсөд ингээд минималист болоод ирэхээр биш байгаа гэр. Тэгтээ бас төгхий. Монголд бол хэцүү гэсэн шүү дээ. Манай тэр стилист эмэгтэй болохоор надаа ингээд лүкүүд гаргаад өгсөн. Энийг энтэй өмснө, энийг энтэй өмснө, энд ингээд өмснө гэд ингээд 1 сар хамтарч 2 сар хамтарч ажилласан айгу мундаг эмэгтэй Францад өгсөж ирсэн. Уран бүтээлийн хувьд дахиад нэг бүр үнэхээр асуумаар байгаа асуулт байна л да. Шинэ үе продакшнд таны мөр зэрэгцэж ажиллаж исэн
одоо тэнгэрийн оронд байгаа олон хүмүүс байгаа тий. Та тэднээс хэнийг хамгийн ихээр санаж өгүүлдэг вэ? Мэдээж бүгдийн одоо single ladies дээр манай бэлгүүн тоглосон тий. Нэг дээр бэлгүүн бол яг бүр дээр сонгогдоог байсан байхгүй юу? Нэг жүжигчэнтэй бид нар ер нь ингээд саналаа тавиад ингэсэн чинь ерөөсөө саналаа хариугаа хэлэхгүй жоохон удсан. Тэгээ би сүүлийн мөч хүртэл тэр сонгосон жүжигчнээ хүлээсэн байхгүй юу? Яг л яг таарад байсан учраас тэгээд Мие гомб найруулагч манай киноны зохиолч найруулагчтай single ladies нэгийн Мие гомб би бэлгүүнээтэй айгүйх санал нийлдэг. Тэгээ бэлгүүнээс би бас айгүйх ингээд тайзан дээр гарч ирж асуудаг яахаар байсан гэл ингээл тэ үг нь айгүй сонсох зуртай залуучуудын нэг гэсэн. Тэгээд яг зуны амралт болоод 3 сар амархалсан байхгүй манай жүжигчд. Тэнгүүт нь би бэлгүүнийг чи энэ зөө юу хийх юм гэсэн чинь оо тэгэл гээл тэгэхээр чи манай кинонд явчих гэсэн чи юу хийх чи би киноны юм хийж чадахгүй шүү гэсэн чи мэдээ зүгээр л хажууд явжээ тэ санаа оноо байвал хилчгээл сайхан явжээ гэдэг аахгүй юу тэгсэн чи өө тэгвэл тгий гэд тэгэл зохиол уншуулаад санаа оноо ярилцаал бас хөөрхөн санаанууд хэлэл тэгэл яг эцсийн мөчөд нөгөө жүжигчин маань бүр хариугаа хэлэхэ болоод уцаа авахаа болоод ирэнгүүт нь бэлгүүнээ орд идсэн аахгүй би харж бэлгүүнийг тоглолч тэглөө гэснээр Мие гомб найруулагч хэлдэг бэлгүүнээ ямар өгсөн чинь болно шүү дээ. Ингээд тэгээ бэлгүүнээ өөрт нь хэлсэн чинь бүр ингээ гайхацсан. Тэр чинь нэлээд том дөрөөс юм чинь их чи би чадахгүй хаа гэж. Үгүй чи чадна гэж. За та чадна гэж байгаа бол би чадна. Ингээд тэгээд орж ирсэн. Тэгэл ерөөсөө яг санал хэлэл өөрөө зохиолоо мэдчихсэн болохоор шууд энэ ийм өстэй бай. Тэ ингээд ийм гаалж ахын бодож явсан. Өө ихчээ. Ерөөсөө ийм самтай. Тэгээ тэр нь юм тонгорох шиг гэл тэнгуүч шууд захруу тонгоргонд явуулаад бид нар чинь ингээл сам хийлгүүлээл ингээл те тэгж ингэж дөрөөжсэн. Олон улсад ямар стандарт баримталдаг яг тэрний дагуу явж. Би юу яаж гэдгийг. Single ladies. Айгу дотн байдаг гэсэн болохоор бас бэлгүүнэ манай аси те тэгээ амби ах манай тэгээ амби ахтаа бол угаасаа манай нөхөр бас айгу найзууд байсан хоёулаа доронтих гэдэг. Тэгээ амбиах манай нөхөрт бас амар итгэдэг. Тэгээд айгүй гоё урмын үг хэлдэг. Тийм. Тэгээ амбиахтай бол бүр оюутны байранд байхаас ихсүүлээл манай засгийнхаа хоол хийхдээ 4 охин байдаг гэсэн баггүй. Тэгээ 5 хүний хоол хийдэг гэсэн. Нэг нь амбиах хоол. Хоолыг хийж тавьчаад унтчихдаг. Тэгээ шөнө ингээ хаалганд иддэг. Тэнгүүт орж иж хоол ичээгээр авчдаг. Надад бас айгүй тусалдаг. Сэтгэл би ч айгүй ингээл сэтгэл нажаах юм болчихсон бол тэгэл амбиахаа би ингээл тэгэхээр тэгэл хоёлаа айгүй гоё юм ярьдаг. Одоо хүрлээх бид урч их бас дэжгөөд гэсэн. Тэгээд яг одоо бол тэгэл асигийнхаа их нэртэй амбиахынхаа их нэртэй уцаар яриад холбоотой байдаг. Төрөн шүтлэгтэй юу гэж асууж исэн. Яг манай аавын нөгөө газартай цуг байдаг аахгүй юу? Нөгөөдгөн төрчөө цаашаа явж байгаад байдیں۔ Бэлгүүнийг гэх бэлгүүний амбиах хоёрыг тэгээд одоо тэр зүг рүү Эрдэнэт явах болгондоо би яг тэр хэдтэй зориулт сүү аваад нөгөө будаа аваад явдаг. Тэгээд бүр зориулж бууж өргөдөг. Тэгээд нэг дандаа ороод аав данаа уншуулгатай бас тэр хэдийнхаа нэрийг бичээд уншуулдаг. За баярлалаа. Тийм. Тэгээд сайхан үеэл дурсуулах гоё штэ тэр хэдтэйгээ байсан те. Тэгээд single ladies түрүү ярих чам мартчихаж single ladies нэг дээр ингээд бэлгүүнээ маань үнэхээр гоё тоглосон. Тэр дүр бол үзэгчдийн сэтгэл зүрхэнд дүүр төлсөн дүр. Хоёрыгаа бол манай Мие гомб битээр ярьж агаад энэ кино бол манай бэлгүүнэд одоо гэгэн дурсгалтанд зориулсан бүтээл байх болно гэд бид нар кинон дээр ч зориулсан бичсэн. Тэгэл хорвоо хатуу штэ. Тэ хин нэг нь өнөөдөр байж хахад маргааш байхгүй болчихдог гэл тэгэл нэг нь байхгүй болж хахад нөгөөд одоо ахаал нэг шинэ хүн мэдлжээдэг гэдэг ч юм ингээл хэцүү үе зөндөө итгэл та тий. Хэцүү үеийг та яаж даван туулдаг вэ? Ер нь тэр нөгөө урсгал сөрөх таны зарчим. Тий. Надад бол амьдралын хэцүү юм гэхээр үнэхээр бол өвчин зовлон л байдаг. Одоо хайртай дотны хүмүүс хүнд өвдөх үед бас айгүйх санаа зовж явдаг штэ. Одоо бол ээжигээ одоо юу гэдэг чинь ингээл
аливаа ээж нэг шинжилгээнд орчих. Аачаа шинжилгээнд оруулна бас олон жил ээжтэйгээ баймаар шүү дээ. Гэх мэтчлээ ингээд зовлон тарахаас өмнө бас ингээд цогцолохыг хичээдэг л дээ. Хэцүү үе гарч ингээд хүн ингээд нөгөө бусдад нялзаагаад байгаа юм хүнд шүү дээ. Гээл бусдад хажууд урваагаал би тэгчихлээ, энийг гिचглээ гэд яваад тахал үнэхээр дурггүй. Хажууд манай нөхөр айгуу гоё намайг хэцүү хүнд үеэс айгуу гоё авч гардаг. Та одоо ер нь бол бүх ярилцлаган дээр л баг хилтгэл байх л та нөгөө дүгнэх юм бол амьдралаас таны суулсан джекпот баг таны юм шиг надад санагддээ. За баярлалаа. Тэгээд бидний ярилцах цаг ерөнхийдөө өндөрлөх төхөж байна. Өнөөдөр би жүжигчин продюсер Ундармаатай арай өөр сэдвээр яриа өрнүүлнэ гэж бодож орж ирсэн. Тэгээд тэр зорилготой хүрсэн үгүйг бол үзэгчид мэдэх байх. Яна юу ярьсан бэлээ? Нөгөө өмнөх ярилцлагууд дээр хоёлаа баг ингээд нөгөө таны бараг л бүхий л гоё гэгээлдэг сайхан бүх юмыг ярьсан учраас нөгөө дахин ярилцлах их айгүй хэцүү байд юм байна. Цэцэгт мэдчилгээний хамт олон бас жүжигчин Ундармаат зориулсан гарын бэлгийг явуулсан байна. За баярлалаа. За маш баярлалаа цэцэгт мэдчилгээнийхаа. Ингээ хэлхэн хамгийн дараа нээлттэй хийх гэж байгаа Single Ladies 4-ийн одоо үзэгчдийн комент бол хөврөн киноных нь нээлтэнд амжилт хүсье. За хоёлаа бүх талаар л ярьлаа шүү дээ. Тэгээд цаг зав гаргаад ингээд үзэж байгаа контент болгоно нь хүмүүст айгүй сонирхолтой хүртээмжтэй бүтээлч байгаасаа гэж аяг хүсдэг. Тэгээд ингээд цуг байсан бүх үзэгчдэд баярлалаа. Тэгээд ямар ч гэсэн ингээд бүр зориод ирсэн та нартай бүр бас аягүй их баярлалаа дах. Тэгээд та нартай ч гэсэн айгүй гоё чин сэтгэлээс амжилт хүсье. Тэгээд хүссэн болгоно нь биелдэг, хүссэн болгоно өөрөө биелүүлж чаддаг байгаасаа. Тэгээд октоудаа ингээд хань болоод, октоудаа хань болоод цуг ирсэн ээжүүдэд бас их баярлалаа. Хамгийн гоё байдаг штэ нэг охинтойгоо цуг, хүүхдүүдтэйгээ цуг ингээд хүсэл мөрөөдлийнхэн төлөө ингээд явах. Тэгээ тэрний нэг нь байсан болов уу гэж бодож байна. Би нөгөө киноныхаа гарын бэлгийг явуулъя. Бүгдээрэнд нь тий нээлтэн дөрөх гэхээр нөгөө хүмүүс нэгтчихэд байгаа. Уг нь бол тест ингээд хамдар гарч ирэх гээл байна. Тэгээ бүгдээрэнд нь натаа ингээд уцаа үлдээчгээрээ манайхнаас нэг бэлэг явуулах. Ямар гоё юм ба. За ингээд алганы хэгийн хойморт ирсэн зочин болгоноос асуудаг уламжлалт асуулт таны бусдаас ялгарх онцлог юу вэ? Яг өөрийнхөө байх. Одоо тэрний онцлог гэж хэлэх үү? Тий би ч нэг айлын ганц охин нэг эрэгтэй дүүтэй нэг ахтай. Тэгээд нэг ганцаараа айгуу дунд нь ингээд охин хүүхд гэснээр тэгээд арай хөөрхнө. Тэгээд нэг айгуу ирэх өөрийнхөө байсан. Тэгээд аав чир надаас айгуу хитэгдэг байсан. Тийм болохоор айгуу тийм өөрөөрөө юм да. Тэгэл одоо ч гэсэн гэртээ айгуу их дураараа байдаг. Тэгээд жоох эсвэл миний юу онцлог нь айгуу ирэх байхаа. Амар хүмүүст итгэдэг. Яг нэг өөршгөө оддаг юмыг дандаа хүмүүсийг. Тэгээд яг нэг өөрөө би чинь айгуу магтуулах зортой. Тэгэл магтах тусам одоо тэр магтаал бол надад аюу гоё ташуур болдог. Тэгээ нэг аав чир маань намайг үргэлж ингэж магтаж дандаа гоё эрэг талаас нь ингэж ярьсаар байгаа сурцаа. Тэгээ одоо манай хүн ч гэсэн тийм, манай охин ч гэсэн тийм. Яг тэр шиг би аюу нэрээ хүмүүсийг аюу магтах гэдэг. Нөө юу ч болоог багт нь. Дөнгөж хамтарч ажиллаад эхлэнгүүтээ би магтаал эхэлдэг. Тэгээ манай хүй хүн болгож чам шиг биш шүү дээ тий. Тэгэл аюу магтаж байгаад дараа нь нөгөө хүмүүс нь өөрийгөө бүр ёстой мундаг юм байна гэж бодоод бүр яах вэ? Хүмүүсийн бас хувь цаагийн баллаа ичих үү? Буруу сумлаад нэгдэг шиг тийм. Буруу сумлаад наадах. Чи ингэж бас ингэж болохгүй штэ гэдэг байхгүй юу? Тэр шиг би тийм байх уу ер нь. Цаг зав гаргасан, зорж ирсэн танд маш их баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. Үзэгчдээ бас маш их баярлалаа. За ингээд өнөөдөр та бүхэнд хүргэсэн алганы хэ ток шоу энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн шинэ дугаараар дахин уулзлаа. Түр баяртай. Сюрприз үзүүлэх гээд Батаа орчих. Яа. Ингээд утгаар цаг хугацаа гэж. Яста шийд. Эмэгтэйчүүд ер нь бэлтгэл багаараа бэлтгэл гарсан байгаа.
Энэ ертөнцийн бүхий л хүмүүс дахин давтагдашгүйгээр бүтээгдсэн. Цаг хугацаа өнгөрч, улирал бүхэн эргэвч хүн бүр өөр өөр. Бусдаасаа амжилтаараа ялгарсан эрхмүүдтэй бид ярилцаж, тэдний бусдаас ялгарсан түүхийг хүүрнэх болно. Энэ бол Алганы ток шоу.